Хүмүүсийн анхаарлыг татсан шторк хийх үү гэдэг үү? Ааха, яг энийг унших байхгүй яа. Ингээд шторк ямар болох вэ? Яаж хүмүүсийн анхаарлыг татсан шторк хийх вэ? Ямар вэ? Сонирхолтой юм л да. Би ч гэсэн гайхаал юм л да. Харахгүй байгаа бол тэр шторк биш. Реклам өөрөө зөв сэтгэлгээний урлаг учраас хүнд 3 дэх сэтгэл үлдэж явах хэрэгтэй. Үндсэн мэдээлэл нь яг ямар байх вэ? Ер нь бол зар. Ер нь бол хүртээмжтэй яг тухайн цаг бүрийн 45 минутанд. Их тэлхэр авдэ 107 зарын цаг гэл. Тимэрхүү маягтай л. Алан 755 Tigus Tigus. Их тэлхэр радио 107.